За энэ хөшөө маань бол манай монголчуудын хөндлөж биширж явах ёстой хөшөө юм байна. За энэ хөшөөнд юу тэмдэглэсэн байдаг вэ гэхээр одоо Монголд очиад дэлхийд байлдчаад босч ирээд буг согчхоо гэдэг газар дээр одоо баяр наадам зохион байгуулж энэхүү наадам цорын 10-нд одоо 9 аймгийн 335 алд газар онсон гэдгийг батгаж бичсэн энэ түүхийн их сурулж байгаамаа. Одоо өнөөдөр дэлхийд 536 м газар харуулж бай онсон түүх бол байхгүй. Монголчууд үндэсний их баяр наадмыг жил бүрийн 7 дугаар сарын 11-нд хийж 8 настай бачраас эхлээд 80 гарсан настан оролцож баясан цэнгэж эр чадал цэцэн мэргэнэ үзэж гүлэг мордынхоо шандсыг сорж нааддаг уламжлалтай. Баяр наадмын өдрүүдэд Монгол орны өнцөг булан бүрт 5,000 гаруй эрхийн мэргэн харваачид нутаг нутгийнхаа наадмын талбайд хуран цуглаж цэцэн мэргэнэ сорьцгоодог билээ. Одоо энэ ном сумыг эхлээр зэрэг одоо хоёр том гол хэрэглэгдэх юм байгаа юм. Нэг нь бол одоо энэ ном байна. Нөгөөх нь бол одоо энэ сум байна. Тэгэхээр энэ одоо ном гэдэг хэрэглэлээр энэ одоо уян хатан шинжтэй ийм материалыг ашиглаад тэгээд энэ одоо сумыг хол шидэх энэ санааг л одоо энэ Байгаль Сибирийн анчид ланхуудаа гаргаж ирсэн гэж ингээд түүхэн тэмдэглэгдсэн байдаг юм. Энэ нь бол одоо манай монголчуудын оршин одоо сууж уугуул нутагтай холбоотой байгаа юм. Ном сумыг анх үүсгэсэн голомт нутгийн нэг нь Байгаль далайн сав газар нутаг гэж түүхэн их сурвалжид тэмдэглэсэн байдаг. Ийм учраас монголчуудын амьдарч ирсэн газар нутаг ном сум харваж байгаа болон ном сумаар ан хийж байгаа хадны зураг тэрчлэн ном сумны эдэлгийн археологийн үн толдрууд элбэг олдсоор байдаг. За одоо миний гарт бол энэ Өмнөг аймгийн Цогтоо сумын их вэний аваас болтсон. Одоо 1950-ад оны үед болтсон. Хадны орчуулгаас илэрсэн юм ном байна. Эвэр хэлэхтэй ширүүмсэн арттай. Одоо энэ 13-аас 14-р зууны үед холбогдох юм хадны орчуулга байна. За магадгүй энэ ном бол одоо Чингисийн байлдан дагуултын үед одоо ашиглагдж исэн ном байх одоо бүрэн боломжтой. За энэ маань бол одоо үндсэндээ энэ хэсэгт бол номны илэгний наалт бол харагдаж байна. Үндсэндээ номны үүсгэр маань бол 5 хэсгээс бүтэж байгаа. За эхлээд одоо бариулын хэсэг, одоо шар хамар гэж ярьдаг. Модон үүсгэр нь бариулын хэсэг. За илэг, хоёр талын илэг, хоёр талын гичэр гэсэн ийм 5 хэсгээс одоо анх одоо модны үүсгэр маань бүрдээд за энэ 5 хэсэг маань бол өөр хоорондоо бол одоо амгаавчилж залгагдж байгаа. За энэ модон ном нь явсаар одоогоос 2000 жилийн үед хөнөө хөрний үед монголчуудыг ардаа ширмэстэй урдаа эвэртэй ном одоо зохион бүтээснийг түүхэн тэмдэглэсэн байдаг. За энэ анхны одоо тэр урд нь эвэр нааж ард нь ширмэс тавьсан анхны номны хэлбэр бол энэ байна. Энэ гичэр нь бол одоо их урт матх хэсэг нь арай богинохон ийм номнуудыг хөнөө хөрний үед их хэрэгжилж байсан. Одоо энэ Төв Азийнхны зохион бүтээсэн номыг энд одоо зүсмэлээр нь би тайлбарлаж өгье. За энэ гичрийн хэсэг нь харагдаж байна. За матх хэсэг нь энэ байна. За энэ бариулын хэсэг нь байна. Энийг нь бол шар хамар гэж нумаа хэлбэр оруулахын тулд энэ ард талд нь тийм матхар одоо мод нааж өгдөг. За ингээд урд талд нь эвэр нь байна. Энэ дунд нь хавчуурга мод байна. Ард талд нь нөгөө цавуутай ширмсийг зуулж тавьсан. Ийм 3 давхар юмыг л түүхийн явцад бидний өвгдөөд зохион бүтээсэн. Ном сум нь
Үүсэл хөгжлийнхөө явцад хэлбэр загварын хувьд өөрчлөгдөж ирсэн боловч үндсэн хэв маяг нь үеэс үед өвлөгдөн монголчуудын өнөөгийн хэрэгцээнд уламжлагдсан үлджээ. Тухайлбал хүнүү, манж, буриад, Uriankhai хэв загварын нумуудыг одоо ч хэрэглэсээр байна. Монголчууд агааг нуур дайн байлдааны үед зэвт нумыг хэрэглэдэг байсан бол харин харвуул наадан хийхдээ булцууд сумаар наацаар иржээ. За тэгээ хүүхдүүдээ бол багаас нь ийм алангар ном гэж одоо нэг модон номноос арай хүчтэй байх. Энэ эсвэр модныхаа ардад, эсвэр номныхаа ардад шууд одоо шүрмэс тавиад тэрийг хатаагаад ингээд нэг 5-6 наснаас 13 4 хүртэл нэм алангар нумаар одоо хүүхдүүдийг харуулдаг байсан. Хүүхдийн баяраар одоо битүү бит хоёр угаасаа сорын харваанд оролцдог. Тэгээд тэрэнд 200, 300, 500-аад хүүхдүүд оролцдог. Тэндээс өдөр бараг өглөөний 10-аас эхлээд оройны 9 хүртэл тэмцэж хүчээ сольж нэг ялагч 3 байл эзэлдэг. Монголчууд ном сум урлах арга ухаанаа хүүхэд залуучуудад багаас нь биеэр үлгэрлэж зааж сургадаг бөгөөд өнөөдөр ч ном сум урлаачид өр хүүхдэд дагуулan гэрийн сургалтаар ном сум хийж бүтээх аргад сургасаар байна. Монгол оронд хүүхэд ном сум харвах эрдэмд багаасаа ахмад харваачдыг дагалдан сурч тэмцээн наадамд оролцсон цэцэн мэрэгнээ сорж эхэлдэг юм. Ном сумны өнөөдрийн хэрэглээ нь спортын зориулалтайгаар явж байна. Өнөөдөр Монголд Khalkh харваа, Uriankhai харваа, Buriad харваа гэсэн 3 төрлийн гол харваа байна. Үндэсний их баяр наадмын гол харваа нь үндэсний хэмжээнд хамгийн өргөн төгсөн Khalkh харваа байдаг. Гэхдээ Uriankhai, Buriad харваагч зарим аймаг хотуудад зэрэгсүүл харавсаар байгаа. Bow making technique. Preparing for parts of the bow. The wooden frame. The bow's wooden frame is made of bamboo or birch. Bamboo is a popular material which is imported. The bark is removed from the birch and soaked in water to get rid of the resin, and then it is dried naturally in the sun before usage. The inner side of the bow's frame is called the Khalkh, and the horn layer is glued onto the Khalkh. On the outer or back side of the bow's frame is glued the sinew layer. The bow is curved onto the Khalkh side. Cutting the birch. Birch or bamboo is cut to the appropriate length, thickness and width of the bow. Fixing the birch wood. The wooden frame is cut to the desired thickness and width, and this is fitted with the handle in the middle and the hooks on the ends. Other wooden parts. The sharhammer, or the attached layer onto the handle, is glued behind the handle, and the 2 hitchers to be attached on the end are prepared. The string bridge or hitcher. The hitcher has a hook at the end to attach the string. The other end of the hitcher, opposite to the hook, is a point ended to a seat at the end of the bow's wooden frame.
The hitch's length and curve affects the pulling forces, thus these need to be accounted for when making the hitcher. Sharhammer, or the attached layer onto the handle of the bow, is designed for better holding as well as making the desired shape of the bow by changing its thickness and length. Horn elements. The bow has the following horn elements: the Itlig horn layer, secondly the Havchork, and thirdly the hook horns. The horn layers of the Itlig have two parts and are made from cow or wild goat's horns, cut thin and narrow. By varying their thickness and length, one can regulate the bow's shooting power. The horn element is glued onto the handle between the horn layers of the Itlig, which is called Havchork. It has the same thickness as the Itlig horns. The bow hooks on the end of the two hitches can have horns inserted for increased strength. Sinew preparation. The main difference of Mongolian bows is having sinew liners which are prepared by a traditional technique to acquire the sinews for sewing purposes. The bow could have 100 to 200 grams of sinew depending on the size of the bow and its desired draw strength. Glue making. All parts and layers of the bow are glued together using a special glue. Preparation of this glue has the following procedures. Firstly, grounding of the raw material. Secondly, soaking in water. And thirdly, boiling. The pot with the glue is put in another pot with water for more uniform boiling. The pot with the glue is put in another pot with water for more uniform boiling. The bow maker needs to fix the appropriate thickness of the glue because it has a strong effect on the temperature sensitivity of a bow. Steps in the gluing process. Gluing the wooden frame. The wooden elements are covered with warmed up glue and are bonded together after letting the glue dry up. Gluing the horn elements. The birch and the horn elements are then glued together to find and fix any non-alignment issues. Sinew layering. The process of gluing the sinew on the back of the bow after gluing the horn and the birch together is called sinew layering. First, the birch is ground to slightly roughen its surface, and then it is soaked with hot water. Then, sinew is layered from the middle of the handle to both ends on the back surface after dipping it in the warm glue and removing excess glue by hand. Approximately 1 month is required for the first layer of sinew to dry, after which the second layer is applied in a similar manner to the initial layer. Then, after another month of the drying process, the third layer is applied. An ordinary bow usually has 3 layers, but a child's bow may only have 1 or 2 layers. Attaching the string. After the drying process is completed, a string is attached to test the draw balance of the 2 ends. Any unbalanced draw is fixed by adding layers, which will take another several weeks to complete. The new bow will then undergo breaking in with a newly fitted string.
Layering. Finally, the thin layer of birch bark is glued at the back on the top of a sinew, which is also boiled until it is soft. Then the bow is wrapped up in fine ropes and allowed to dry completely. The arrow making technique. The arrow is composed of its body, feather and arrow heads. Wood selection. Wicker, bamboo and pine is a typical material for the arrow body. Wood with as straight structure as possible is selected. Wood fixing. The arrow body making process starts with cutting to the desired length and rounding the body. The end of the arrow has a smaller diameter at the end and has a hook. Hook preparation and gluing. The arrow can have a hook cut on its body or attached to it. The hook attachment can be made from birch or horn and can be glued as the two pieces against the arrow end or as a separate whole hook piece. Feathering. For fletching purposes, thick and strong feathers, such as those of the vulture, are used in the following order: removing the feathers from the bird's wings, cutting and fitting the feathers, gluing the feathers pointing in one direction, and an arrow has to have 3 to 4 feathers. Modern arrows generally have just 3 feathers. Arrowhead making. Traditional Mongolian archery uses wooden or horn arrowheads. For instance, the archery of the Buriad and Uriankhai people uses a wooden arrowhead. Here we will focus on making the horn heads. Traditionally, the arrowhead has been made from the base sections of fallen antlers. Nowadays, wild goat's horns or other hard materials are utilised. The arrow is crafted as a separate piece. This involves cutting the chosen material to fit the arrow's dimensions and then drilling the arrow's head. Энэ сум нь болохоор нөгөө эхлээд модоо үзүүрлээ тэгээд үзүүр гаргаад анги хийжсэн бол чулуу эртээ чулуу одоогоор зэв хийсэн дараа нь бол хөрөл зэв хийсэн. За тэгээ явандаа бол энэ орчин үеийн ийм одоо зэвнүүдийг урт талд нь хийж ирсэн ийм төвхтэй. За энэ бол хөрөл зэв, энэ сүүлийн үеийн одоо дөрвөн талтаа бүрийн дундаа нөхтэй ийм зэв байна. Зэв сумнаас одоо уралдаан цэнцэний хэлбэрлөө ороход бол эхлээд энэ Маруу Монголын Uriankhai сур эхэлж харуулсан байна. За цэргүүд нь одоо амарч явахдаа жолоо цулбар юм уу чөдөр ногтоон зангидээд тэгээ бөөрөн күүлж хагаад тэгээ нөгөө урд зэвээ аваад тэгээ урд талд нь ийм одоо модны үндсээр хийсэн болцоо гэж нэрлэдэг. Энэ том одоо модон болцоотой хийгээд тэгээд амралтынхаа үед цэцмэргээ сордог. За энэ Маруу Монголоос үүсэлтэй. Энэ яагаад тэгэхээр нөгөө хоёр өтвөг гээд тэрний дунд сураа өрчгээд тэр зангидсан 300 400 г сурыг цаатлын этэг дээгүүр давуулж харуулдаг учраас энэ бол эр хүний байр шалгасан, номны хүч шалгасан ийм тэмцээн байжээ. Тийм. За ингээд нөгөө хоёр үндэстний. За Buriadих болохоор энэ модон болцоотой байдаг. Яагаад тэгэхээр нөгөө онжоогоо байна бол даван байдаг учраас энийг бол ийм модон болцоотой хийж өгсөн. За энэ одоо нэлээд эртний ийм сум байна Buriadийн. Нөгөө дотроо хөндөй болцоо нь энэ. За энэ ингээд бас л одоо манай урчуудын нэг уралда энийг ингээд тусгай багжаар ухаад авчдаг. Нөгөө көөргний дотор тал шиг. Тэгээ энийхээ урд талд нь ингээд тав хийдэг. За ингээд сум нь бол нэгт энэнгүүрээ ороод энэ үзүүртээ энэнгүүрээ яаж тэр
ямар ч центр алдагдах юм байхгүй. Сум мөрийнх юм байхгүй. За энэ харин онцлог нь бол зааны ясан болцсон. Энэ нөгөөх галцсан. Энэ дотор бол хоньныхоо ноосыг дартайгаа хийж ягаад тэгээд одоо шөнийн зах дохио болгодог ийм одоо сум. За энэ нэгүүлээд шүн байлж яхад нөгөөх уршаа харваад байх юм бол одоо уршаа давшаад яваад байх. Хэрвээ хоошоо эргэж ард тийшээ харуулах юм бол одоо бид нэр ухрах юм байна гэсэн тийм дохио. Нөгөө тал дээр бол энэ нөгөө эсрэг талынхаа байшин савыгч байд юм уу, гэр орны ч байд юм шатах заавал энэ урдталтаа дахиад зэвдээ байдаг. Тэгээ нөгөөх нь ингээд зэвэн нөгөө юм байшин савндар нь очиж ингээд тогтоогоод тэгээд одоо шатах үүрэгтэй ийм. За энэ их өвстэй газар энэ төр бол энэгээр одоо маш нэлээх гал тавьж исэн ийм түүхэнд байдаг. За орчин үеийн бол ийм үндсийн сурд бол ийм булцууц сум хэрэгжилж байгаа. За тэгээд энд бол энэ өд бол одоо том шувууны өд наадаг ийм уламжлалтай. Энэ хасаа сур бас их сонин. Энийг бол ганцхан тэмээний үдээрээр хийдэг. Тэмээний үдээрээр ягаад энийг хийж ийн вэхээр тэмээний үдээр бол маш их бөх байдаг. Тэгээ манай одоо монголчууд энэ хангаахан гол сэлүү гэрийн мод хийдэг. Гэтэл бол говьоос тэмээний шир авчирж ээж ханаа үддэг. Адууныхаа шир өхрийнхаа ширээр үддэг бай. Тэмээний шир бол одоо энэ хааныг үдэхэд ер нь бараг л метал шиг л тийм одоо металл утас шиг тийм сайн байдаг учраас энэ хасаа сурыг бол тэмээний үдээр хийдэг. Энэ бол хаашаашаа 8 см. Ингээд энэ нь 8 см, өндөр 8 см. Ийм бортгууд байна. За энийг бол дээр үед бараг 100 гаруй бортго ийм өржиж харуулж ийсэн гэсэн. Энэ манай анхны бай бол өргөөшөө 6 м бараг өндөрөөшөө 1 м тийм том хан байсан. Хан сур нь болохоор тэрийг 20 сум харуудаг байсан. Тэгээ сүүлдээ одоо боловсронгуй болсоор байгаа. Одоо бол ирээсээ 30 сур, 60 сур, 30 сур ирж хан хасаа гэж ингэж харуулж байгаа. Монгол үндэсний дунд сур харуулах ур чадвар эзэмших нь эр зориг, авхаал самбаа, цог золбоо, зөн бэлгийн бэлэгдэл, соёл, спортын үнэт төв болон өвлөгдөж, хүүхэд багцуудаа бага наснаас нь харваанд сургах, өрөх гэр авахтаа өвлүүлэн уламжлуулж хадгалж ирсэн тухай түүхтэй билээ. Энэ гайхамшигт өв соёл нь залуу үеийнхээ үндэснийхээ түүх соёл, ахмад үеэ хүндлэх, бахархах үзэл, сэтгэлийг бадраан хөгжөөж хүнлэг инэрэмгүй эр зоригтой хүн болгон хүмүүжүүлэхэд он цачил бүгдэлтэй билээ. Монгол харваачдын үүсдэг хувцас, харваанда хэрэгэлдэг бусад хэрэглүүд нь эр хүний сүр хүчийг илтгэн харуулсан байхын амтад харвааны үеийн аюулгүй ая таатай нөхцөл байдлыг бүрэлдүүлэхэд зориулагдсан байдаг. Тухайлбал Монгол дээл, малгайн хэмжээ, өнгө чанарын хувьд эзэнтэй таарч зогсон байхын зэрэгцээ. Хамцын боолт нь харваачийн хамцыг номны хөвчөнд саад болохоос сэргийлж, эрхий бичин харваачийн эрхий хурууг хамгаалах
Агс урган харвааны үед сумаа агсахад зориулагдсан байдаг бол хоромсог саадаг нь морин дээр явах үед ном сумаагийн авч явахад зогссон байдаг жишээтэй. Эдгээрийг харваачид төдийгүй бусад хинч болов эрхэмлэн хүндэлж газар дор тавихгүй хоймортой дээр залж хадгалдаг уламжлалтай. Сурын харвааны үед харваачид үзэгч наадмчдын урам зоригийг сэргээхээр уухай хадаадаг сайхан зан үйл байдаг нь бусад үндэсний харвааны үед тэр бүр байдгүй өөрмөц зан үйл үлээ. Уухай нь урилгын, онооны, самбарын гэсэн 3 өөр зориулалттай жижигтэй аялагтай байдаг. Түүнчлэн баяр наадам төрүүлсэн харваачдаа мэргэн хэмээх цол олгодог ёс дээр үеэс уламжлагдсан иржээ. Мөн хүүхдүүдийн харваанд төрүүлсэн хүүхдэд өсөх мэргэн цол олгож өхөөрдөн алдаршуулдаг уламжлалтай. Ийхүү эртээр цагаас өвөг-дээдсээс маань уламжлагдсан ирсэн ном сумын харваа нь хойч үед өвлөн үлдсээр өргөжин хөгжсөөр байна.